За, hi guys. Хэдүүлээ өнөөдөр Bruno Mars-ын талаар ярих болно. За, Bruno Mars-ын жинхэнэ нэрийг Peter Jean Hernandez гэдэг. Төрсөн нь болохоор 1985 оны 10 дугаар сарын 8-ны өдөр төрсөн. Улс нь болохоор Америкийн нэгдсэн улсын Гавай мужид төрсөн. Мэргэжил нь болохоор дуучин, дуу зохиогч, продюсер, бүжигчин. За, студ жанр нь болохоор pop, R&B, punk, soul, reggae, hip hop. За, студийн альбомд болохоор Doo Wops and Hooligans 2010 онд гаргаж ирсэн. Тэгвэл Honor the Dogs and Jukebox 2012 онд гаргаж ирсэн. 24K Magic дуу нь бас алдарт төрүүлж ирсэн. Тэр дуугаа 2016 онд гаргаж ирсэн. Харин An Evening with Silk Sonic дуугаа нэг хүнтэй хамтарч ирсэн мөлий. Тэгээд Sonic гэдэг хамтлагт нэгдэж ирсэн мөлий. За, тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзацгаая. Түр bye.